танд олон банкны уян хатгаламжийн бүтээгдэхүүнийг танилцуулж байна. Та 13 хүртэлх сарын хугацаанд агаар хамгийн багадаа 100 мянган төгрөний хатгаламж нийлгэсэн тохиолдолд таны хуримтлал бодогдох үе улам тутам шатлан үсгэс гадна та хатгаламжиндаа ордог хийж зардал гаргах бүрэн боломжтой. Жишээ нь та 1 сая төгрөгийн уян хатгаламжаасаа хугацааны дундуур 300 мянган төгрөгийн зардал гаргасан тохиолдолд зөвхөн 300 мянган төгрөгтэй харгалзсан хямдруулалтын хувь бодогдох бол таны хатгаламжид үлдэх 700 мянган төгрөг нь үндсэн гэрээний нөхцөл буюу өндөр хүний нөхцлөө хадгалан үлдэх болно. Хамгийн уян, хамгийн шинэлэг уян хатгаламжийн бүтээгдэхүүнийг танд санал болгож байна.